За тий түрүүн саянд зайн дүрэд онтор явчлаа. Тэгээд ер нь нэг юм хийсвэр хизээ нэг өдөр бүх зүйл гоё болно. Одоо ингээд өөрөө аянда өөрөө өөрийнхөө аясаар өөрөө зүгээр болчихно, гоё болчихно гэж нэг итгэсэн. Одоо юм хийсвэр зүгээр л нэг юм найдвар, энэ бол өөрийгөө хуурж байгаа юм уу, нэг иймэрхүү сэтгэлгээч хиймөө биднэрт байдаг. Одоо нэг л өдрөөс тоггүй шана гэдэг юм тий. Тиймэрхүү томорноч гэдэг юм уу, эсвэл ямар нэг гоё юм тохиолдчих ер нь яах гээд байгаа гэл тэгэл бид нар нэг тим юм мөрөөдөл нэх гоё дурлахын санж гэдэг юм уу тий. Одоо нэг том болчмолцсон хүмүүс ч юм уу, одоо ингээл тим юм зөв мөрөөдөл ч юм уу. Гэтэ яах вэ, тэгээд мэдээж хүн болгоно тим хүсэж байгаа л да, хүн болгоно л тэр а хүнд анх дурлж үзэж хан хүнтэй анх нийлж ах тэр шинээр дурлж байгаа мэдрэмжийгч гэдэг юм уу, тэр амар гоё excitement те тэрийг энэ ах хүсэн. Тэгээд яг уу санаа нь юу гэхээр бид нэр ер нь монголчууд нэг тийм хизээний өдрөл нэг юм бүх юм гоё олно гэсэн нэг юм хийсүр найдвар. Тэгээд олон ямиг төвчээд амьдраад байгаа мó. Тэрний оронд одоо л яг ингээл урд байгаа юм хараад өдөр болгоно тохиолдож байгаа юм хараад зүгээр л годоо хугасаа л юм гэл тэгжихэн оронд баг багарч гисэн жоохон зөрөгтэй, жоохон өртөө ихтэй бас үгүй гэж хэлж чаддаг ийм байж болохгүй гэх тэрний ха төлөө тэмцэж чаддаг жоохон тийм болосоо доол гэж хүсэж байна. Одоо тэгээд би одоо бусдыг өөрчлөхгүйд засгаал одоо бага юм шиг санагдаж магадгүй гэхтээ бас эс Ich bin nur da. Тэгээд яг намайг ингээл чи хүнийг удирдах туртай юм байна мэн чинь нэг юм. Мэдгээд ямар ч тийм утгагүй коммент моментиг бол би тэгэд хүлээж авахгүй, ямар ч тийм яг барьцгүй одоо нэг тийм сонин зүгээр л нэг намайг одоо яалж дийлэх гэсэн тиймэрхүү юм яарч явах шиг үлээ. Тэгээд бүх юм одоо ингээ зүгээр гоё болно гэж найдаад байна гэд тээ. Тэгээд зөрөгтэй харагтай. Тэгээ яг юу ер нь би одоо амьдралаас чих юм уу, Европод амьдарснаас хойш нэг юм ойлгож байна л да. Энэ одоо энэ Герман, одоо Австрид тээ айгүй их комплейнтдаг хүмүүс ер нь айгүй комплейн одоо байнгын гомдол мэдүүлж идэг тийм хүмүүс. Маш жижгийн жижгийн дөр гомдол мэдүүлж идэг. Тийм учраас айгүй жоохон ууртай, одоо ийм аашмуутай энтэр гэж харагддаг, ер нь тэгж тооцогддог л тоогосоч тийм байдаг. Тэгээд гэхдээ одоо дэлхийн хамгийн амьдрахад тав тухтай хүний одоо хүний тав тух хүнд хамгийн ээлтэй хотод би одоо амьдарч байна. Тэгэд би яг тэрийг юу давэ гэхээр энэ хүмүүс үнэхээр өөрсдийнхөө тав тухын төлөө дугарч, өөрийнхөө тав тухын төлөө ууралж бухимдаж чаддаг хүмүүс. Зүгээр одоо ингээл нэг явж байгаа л тэгэ тэрийгэ нормал, тэрийгэ байж болох зүйл, тэрийг тэхэн зөв гэж ойлгоцсон хүмүүс. Тийм учраас ингээд жишээлбэл ингээд нэг газар ингээд одоо онгоцны бодол төрч байт юм уу, нэг дэлгүүрсч байт юм уу, ингээд нэг цахилгаан шатны өвдөрсөн ч юм уу байлаа гэж бодоход хүмүүс бүгдээ шууд л ингээд нэг юм жоох нэг юм өвдөрсөн, нэг юм л ажиллагаанаас гарцсан байвал эсвэл нэг жорлон орсон, одоо манай ресторан дээр тэгдэж шүү дээ, жорлон орол 0-ын цас байхгүй бол ирэл уучлаарай танаа жорлон гэж 0-ын цас тусчихэ, тэр чинь ус нь ингээд гоожид шүү, тэнд чинь саван байхгүй шүү баян хэлдэг. Эсвэл тэгэл энэ төр цахилгаан шатмат ингээл олон нийтийн газар нэг лифт мэфт ч юм уу ингээд ажилд ороогүй л ингээд. Энэ яаж байгаа? Энийг удах хизээ дац засах юм.
Энэ одоо яах юм? Одоо тэр хүмүүс ингээд энийг хэрэглэх ёстой. Тэд нэр одоо юу гэх юм? Энэ одоо хотод ингээд татвар төлж байгаа. Бид нэр одоо энэ хотын энийг одоо энэ нийтийн тээврийг ашиглахтай ийм юм их хэдлнэ ч гэдэм үү. Тэрээ одоо айгүй сайн мэдэрсэн, эрхээ мэдэрсэн ч юм уу тийм хүмүүс. Тэгээд янз бүрийн болохоор дандаа тэгж гомдол мэдүүлж би мөнгөө төлсөн учраас одоо ингээд энийгээ ингээд ингэж авнаа ш гэдэм үү. Жохон тийм зарахч хүмүүс тэгээд зарах хийсэн ер нь сүүлийн үед анзаарч хахад бол одоо асууж байгаа хүн л хүртдэг хүснээ авдаг юм шиг санагдчихэв. Дуугаа байгаад байвал хинч чамд зүгээр хүснэж өгөхгүй. Одоо би тэмэрэн ингмэрэн гэл ингээл хүндлээ олол дараа олол чихэн дээр нь хоо хуяалч гэх юм уу те. Ингээд ах юм бол тэр хүмүүс л тэр хүснээ авч чаддаг. Дууд одоо ажил дээр ч байх юм уу? Тим учраас эрэгтэй хүмүүс ажлын байрн дээр хамаагүй их карьер нь дээршилт нөгөө ахиц дэвшилттэй тэгээд цалин өмнө нь хурд нэмэгдэх гэдэг шүү дээ. Яг тэр эрэгтэй хүмүүс арай жоохон боолстой, арай жоохон зоригтой байдаг учраас дараа маргада цалингаа нэмүүлээ нэтрэ гэж хэлж чаддаг. Тэгээд илүү тэнэрт бас боломж их ирдэг гэсэн тийм судалгаач юм уу тийм байдаг. За тэгээд яг уу ер нь сонгуульд өгч байгаа болж байгаа та холбогдуулаад санаанд орж байгаа юм гэвэл одоо энэ Монголын маань залуус бас жоохон энэ хийсвэр юм бодолгүй ингээд нэг хийсвэр хандлага гүнөлөл болох хэрэгтэй юм болов уу? Ягаад гэвэл жишээлбэл энэ оюун эрдэнэ хүрэл сүх гэдэг хүмүүсийг ингээл яг яагаад дургуй вэ гэдгээ ч мэдэхгүйгээр ингээд дургуйцаад байгаа юм шиг тий. Одоо бид нэр ингээд ёо зайлаа гэж ингээл ягаад юм тий. Гэтэл бас бид нэр өөрсдөө ийм нэг өөрсдийн гэсэн үзэл бодолтой, улс төрийн үзэл баримтлалтай жохон дуу хоолойтой. Тэгээд ер нь энэ нийгэм ямар одоо системээр ямар байвал зүгээр вэ гэсэн тийм өөрийн гэсэн санаа оноотой байж ээж бас энэ улс төрчд гээд байгаа нэг хідэн одоо гэмт хэрэгтнүүдийг бас зөвшөөх юм л та өгнө. Тэрнээс ч зүгээр л ёо амаа өстө хүрлөх мөрлөх одоо юу гэдэг чинь зүгээр ингээд мөн коммунистууд мамнистууд гээд энэ коммунизм гэдгийг коммунизм социализм гэдгийг одоо ингээл нэг л амар дарангуйлдаг хүн алдаг гэсэн амар юм ойлголт ингээл шал буруу ойлголт энэ тэр чинь яг тэр тухайн үедээ одоо сталин ч юм уу тэр нөгөө нэг тэрийг тогтоохгүй явж исэн хүмүүс нь хувьсгал дээрээс нь дайманы дараа ингээд тэгээ дайны үе юм уу байсан учраас маш их алан хэдлэг мэдлэг ингээд дэлхийд аваа болж исэн ийм үед ингээд Монгол орнд социализм гэдэг юм одоо нэвтрээд чих юм уу тэгж танил болсон чих юм уу эсвэл энэ артчлал гэдгийг байгуулах гэжсэн байгуулсан ч гэх юм уу одоо артчлал бол биш л дээ Монголд артчлал бол байхгүй л тийм. Гэтэ тэр нэг артчлалын хараацаа гэдэг хүмүүс өөрсдөө зүгээр биднэрт одоо ийм социализм гэдэг бол ийм амар юм байсан юм а гэсэн тийм ойлголт өгч одоогийн нийгмээ одоо тэгж магтаж энэ гоё шүү гэж рекламдж байгаа бас нэг тархиугаалт явуулсан учраас явж байгаа учраас бид нар одоо энэ коммунизм социализм гэдгийг одоо нэг л амар юм гэдээ ойлгоцсон. А яг ингээд уншаад зүгээр яг одоо онлыг ингээд унших юм бол ерөөсөө л зүгээр л нэг улс төрийн нэг одоо тэр одоо юу гэж нэрлэдэг нэг изм гэхийг изм гэхийг монголоор үгдүүлээ. Тэмрэм изм гэхийг онол гэх юм уу юу гэх юм. За зүгээр л одоо улс төрийн нэг онол байгаа аахгүй юу. Тэгээд одоо тэрүүгээр нь явал дээрээ одоо яг энэ либерал мибрал гэхэл ингээл яриад байгаа тий. Аа зүгээр л тэднэрийн нэг төрөл нь тэгээ одоо тэрийг одоо яаж одоо тогтоох уу ямар байх уу гэдгийг бол тэгэл тухайн үедээ ямар нам нь дийлээд ямар бодлого баримтлаад
тэр социализмынхаа тэр мөн одоо чиг баримжаад тааруулаад тухайн нийгмийн одоо яаж авч явах вэ гэдэг юм, эсвэл арчлал социализм гэдэг чинь нэг тийм эсрэг тесрэг дайсан хоёр юм биш тий. Тэр социал демократ гэдэг ингээ бүр бүлдтэй ойлголт байгаа шүү дээ. Демократ гэдгийг одоо демокраси гэдэгт ор юу ойлгож байна? Одоо шилбэл демокраси гэж ярих юм бол энэ cancel culture гэдгийг бол гэдэг бол аюултай зүйл болоо авчлаа шүү дээ. Cancel culture ч одоо ерөнхийдөө бол нөгөө юу гэдүүлээ? Оо нөгөө хүнийг алахыг юу гэдүүлээ? Шоронд хүнийг алахыг ин тэр их цаазаар авах аа тий. Цаазаар авахтай ер нь одоо дүүцхүүц ийм cancel culture гэдэг ийм юм болчиход шүү дээ. Тийм учраас одоо энэ солонгосын жишээлээ солонгосын хүмүүс ч амар нэр хүнд нэр төр тэр маш их анхаардаг амар бас хатуу ус орон. Тийм учраас тэр солонгосын жүжигчин бол одоо ингээл юу ягаал cancel дуулна гээл. Тэгэл одоо cancel бол миний хувьд үхлээс ялгаагүй гэл ингээл амин орж шүү дээ. Гэтэл энэ cancel гэдэг чинь яг одоо олонхын саналаар cancel чинь тэгтэл одоо цөөнхийн дуу хоолойг яах вэ гэсэн юм уу асуудлууд энэ төр ингээд зөндөө гараад ирж байгаа. Тэгээд одоо либерал үзэл гэл ингээл либерал гэл тэр амраа бол нилийн олон үнэг либерал руу дагуулж явж явах шиг байна. Либерализм бол жоохон ер нь хүнлэг биш те ер нь тэгэл за яах вэ эрхчлөөг нүгэн зүгээр одоо хүний ерөнхийдөө яаж яах вэ гэхээр чи зүгээр одоо ингээд гараад ингээд эрхчлөөтэй яв одоо энэ нийгэмд ингээд гараад эрхчлөөтэй ингээд дураараа сэл а тэгээд одоо энэ эсвэл одоо энэ ширэнгөө ойроо одоо ингээд ороод дураараа ингээд гүү тэгээд чи тэр дундаас одоо өөрөө хаолоо олж иддэгсэн үү чадлаараа өөрөө өөрөө чадлаараа өөрийгөө авч яваад иддэг одоо сайхан сүрхий том одоо амжилттай болдгсон уу эсвэл өөрөөсөө хүчтэй амтнд идүүлээд тэднэрийн хаолнд болоо дуустгсан уу одоо тэр бол чиний чадвар мэднэ гэсэн ийм ерөнхийдөө онол явж байгаа штэ либерализм гэдэг чинь. Тийм учраас энэ нэг ядуу зүдүү одоо нэг ажил төрөл хийдэггүй залхуу малхуу өнтергээд байгаа хүмүүсийг аягүй хүзэн яддаг. Тэгээд тэр ивч нь тэр амраа чинь тэгээд бас чадахгүй тижээ чадахгүй бол яах гэж хөөхт гаргасан юм аргас ингээд. Амьдрал тийм амархан биш штэ. Бас тэгэл хүн болгол хөөхтө болох эрхтэй штэ. Одоо би ядуу гэж хөөхтө болохгүй байх гэж бас байхгүй тий. Одоо тэгээд хүүхд гэдэг чинь ингээ бас өрөөлт чинь зарим үед тийм тэгэл бидний одоо контролдож чадахгүй зүйл олон байна. Яг уу мэдээж хэрэг болгоомжтой одоо анхааралтай хэрэгтэй л дээ. Гэтэ одоо нэгэнд алдцсан бол яах вэ? Одоо нэгэнд энэ хүн залхуу бол угаасаа залхуу бол яах вэ гэдэг бас асуудал гарч ирж байна. Одоо тэр хүний бүр амьдрал хандах хандлага амьдралын мотивац нь хүртэл одоо тэгэл генеч асуудал үүсэж байна шүү дээ. Одоо хүмүүжил ген өссөн орчин дисциплин гэд юу ч хэдийн тэг зөндөө юмнуудаж болно тий. Тэгээ тэр алганыг бол одоо жоохон чадал чансааг үнүүдээ ерөнхийдөө хай гэсэн нэг иймэрхүү ерөнхий философитой ч юм уу юм либерализм яваалга л да. Яг хүмүүс эрхчлөөг нь үгүй гоё чадж байгаа хүмүүс нь бол гоё нэг юм болох аа. Аа тэгээд нэг жоохон дутуу жоохон үхээгүй одоо юу гэх юм жоохон тиймэрхүү олцоодыг бол үндэл бол хайж байгаа л жоохон хүнлэг бас юм ярьж байгаа шүү дээ либерализм гэдэг чинь. Тийм учраас Монгол орнд бол ялангуяа либерализм бол үнхээр зөвхөхгүй л ах гэж бодож байна. Тэгээ одоо ганц Монгол орн биш ер нь бол энэ дэлхий тэр аяраа амар их капитализмд одоо ингээд одоо нэрвэгдээд одоо бидний энэ үзэж байгаа юм миний интернетийн орчин бол үнэхээр амар хэцүү өвгөө болчоод байна. Одоо ингээл тий ер нь
өдөр ирэх тусам л энэ Black Mirror гэдэг юм бараг биелээ олоод бид нэр өдөр ирэх тусам ямар ч хэрэггүй юмар одоо бид нэр юу гэж хэдэг жилээ интернет ингээл гараад бид нэр ч амар их мэдлэг рүү ингээл ороод бүгдээрээ л амар супер хүмүүс болол амарлаг смарт утас хэрэглээлэл утсан дээрээсээ ном сонин уншаалстай бүх хэрэгтэй мэдээлэлээ аваад амар ингээл болол хэвээр болох юм байна гэж хэлсэн өнөөдөр бид нэр зүгээр л TikTok үзэл сууж шүү дээ. Тийм биш аахгүй. Зүгээр TikTok үзэл улам ингээл тэг болол юу ч юм ингээл нэг юм хүмүүсийн ингээл нэг бүжгэлч нэг одоо тэр бүр ингээл ямар ч утгагүй ингээл нэг хэдэн секундын бичлэгтэй зүгээр нэг бүжгэлч мүжлээд ингээл яаж байгаа чи юм бүр ингээл тийм бичлэг үзэл тэр нь яа гэж реклам. Тэрнээс хин юу хажиж байна хэрэг үү капиталчлаад капиталистууд нөгөө нэг ард нь чамд реклам үзүүлж байгаа хүмүүс л тэндээс ашиг орлого болол бид нэр тэнд нэр нь үзэл гэл. Тэгэл тэнд тэр хүмүүс баяжаал одоо ингээл улам маг капитал нөхсөөл ингээл байж идэг. Бид нэр тэр хүмүүсийг одоо тэр хүмүүст тэгэл эксплойт хийлгүүлээд гэх юм уу юу гэх юм. Тэгэл байж байгаа юм шиг бол харагдаж санагдчихээн. Тэгээд ер нь тийм одоо дэлхий ч гэсэн ингээл өөрөө нэг сайхан тэр аяараа гоё ингээл болол хөгчтэй юм гэж аахгүй ингээл дайман болол ингээл 3 дугаар дэлхийн 3 дугаар дайм болно гэхэд бол бас болохгүй юм байхгүй юм шиг санагдчихээн. Ер нь одоо болоод эхэлсэн ч юм уу гэмээр тийм хүн төрлөختн ч бас тиймч сайхан амтд биш тийм чиний гоё юм хэрэглээл одоо ингээл айгаар 1 дугаар 100 мөнгө л ингээл энэ зэрлэг омогтой шуналтай одоо гадуурхдаг яадаг юм юмнууд бол хэвээрээ байна. Тэгээд би урд нь ч гэсэн хэлчихсэн энэ дэлхийн бүх орон хилээ нээгээд энэ дэлхий бол нэг дэлхий энэ дэлхий бол нэг улс гэж бид нэр зарлаагүй цагт бид нэр расизм гэдэг асуудалтай үргэлж тулгарх болно. Тэр цагт тэгээгүй цагт бид нэр үндс одоо патриотизм эх оронч үзэл гэдэг тухай үргэлж ярих хэрэгтэй байх болно. Яагад гэвэл одоо бид нэр дэлхий дээр биш тухайн тухайн улс орондоо л амьдарч байгаа шүү дээ. Тэндээ л хамаатай тэнд л сайхан амьдарч ивэл бид нэр сайхан амьдарч гээд байгаа тийм. Тийм учраас бид нэр тул Монгол орон айгүй их хамаатай. Тэгээд бол би тэрэнд их санаа зовоод байдаг. За тэгээ нэг хоёр юм яриад дуусгая да. Нэгдүгээрх нь бол энэ Монгол хүүхдүүдийн боловсрал тий. Бид нэр бол одоо ингээл өө энэ хүүхдүүд ч ихтэй айгүй их юм үзэж хараад орчин үеийн хүүхдүүд ч одоогийн залуус гоё болж байгаа гэж одоо хідэн үеэрээ ярих юм бэ? Хідэн үе одоогийн залуус гоё болж байгаа гэж юм. Одоогийн залуус гоё болоогүй, одоогийн хүүхдүүд ч гоё болоогүй. Ер нь бол яг хаа өмнөх үсэл яриад ир болт гэлхалтай гэхтээ мэдхгүй тий ирмээр байна. Чин одоо ингээл манай тийнейжер өсвөр насны дүү ингээл одооноос л 14 5-аас л тэгж ярьсан. Одоо 16 таа. Тэгэл ингээл эднэрийг тэний одоо нэг сургуульд нэг жоохон гайгүй баян маяг мөнгөтэй айлын хүмүүст нь явт юм уу яа гэмэдэхгүй тэгэл өөрөөсөө хөрх юм тэгж хэлсэн. Би яхаа ингээд бодох нь буруу л да. Гэхдээ тэгэл энэ хүүхдүүдтэй ингээд найзлал тэгэл том болол угаасаа бид нэр ингээд би биендээ ингээд туслал амьдрэш мэмдэрш гэл. Тэгээ ерөнхийдөө нэг юм тэдний үеийнхэн энэ төр ингээд аль хэдийнэ энэтэй найзлал энэ хэрэгтэй энэ энийг таньдаг байвал энэ төр гэсэн юм ингээд аль хэдийнэ ингээд мессеж тэр хүүхдүүдэд очицсан явчих штэ. Тэгэхээр одоо Монгол бол одоо тэгэл улмал ингээл танил манлын хүрээ танил манлаараа явдаг одоо ингээд яах юм шиг байна да. Тэр зүг зүгрүүгээл яваал тэгэл нөгөө нэг жоохон юм хам үзээгүй мүзээгүй энэ төргээд байгаа тэр хүмүүсээ одоо бас нэлийн голж гоочлдог дурамжилдаг. Гэн олол их тусгүй л тэр одоо дахиад л нэг 10 20 жилийн дараа гэхдээ л тусахгүй тэр бол улмал тийм болох ба. Одоо тэгэл ядуу мадуу боловсролгүй жоохон бүдүүлэг ингээл нэг тийм юм хүн хараал яа.
Зүгээр л ингээл бүр зүгээр л бараг л ингээл сэжигн хүрээл явчих шүү дээ тэр хүмүүс. Бид нэг ч одоо зүгээр л адилхан л хүмүүс шүү дээ. Тэгээд яг би ч одоо ингээл нэг л амар идэлэстэй юм яриад байдаг. Одоо яг өөрөө бас юуч яажч байгаа юм итгэхгүй байна. Тэгээд яг хөө ингээ яриад байвал энийг одоо жоохон одоо ахаад жоохон ухаад ингээ тайлбарлах ч юм уу ингээ ярих юм уу зөндөө байналаа. Жишээлбэл controversial гэдэг нэг юм ойлголт байна л да. Одоо намайг нэг хүн айгу controversial гэсэн байсан. Тэгээд controversy гэдгийг бас одоо ер нь controversy гэж юу вэ гэд бодоод тахаар энэ хоруугийн бүх юм чинь controversy болчиход байгаа. Controversial болчиход байгаа л да. Одоо тэгээд тэрийг бас ахаад тэгээ дараа үр юм дээр л одоо ярь тийм одоо тэгээд хамгийн сүүл нь нэг юмыг болохоор би энийг ярих гэсэн энэ сэтгэл зүйчдэр очиж уулздаг энэ асуудал айгүйх өрөнд дэлгэр болчиход байна. Би ч гэсэн Монгол одоо энэ Монголын нэг сэтгэл зүйчдэр одоо цагийн 100 мянгаыг төлөө тийм нэг 10 марын сешн суус юм уу яасан тий тэгээд одоо энэ бол ерөөсөд тренд. Дээрээс нь Монголын сэтгэл зүйчнөр бол үнэндээ л болоогүй. Харамсалтай нь бол үнэндээ болоогүй. Би бас энд терапевт явсан. Тэгээд үнэхээр ялгаатай юм бэлээ. Гэхдээ яг уу нэг эцсийн эцэст яг уу терапевт бол терапевттэй. Тэр хүмүүс одоо зүгээр ингээд чамаг сонсох гээд их юм уу тэгж байгаа. Яг уу Монголын сэтгэл зүйчнөр бол үнэхээр болоогүй байлээ. Тэгээд ерөн зүгээр надад тэр хүний тэр хийлсэн комент момент одоо надад тас асуусан юмнууд яг үүндээ надад айгүй гологдож те би ингээд гээгөө тим юм амиг одоо юу гэмдэ тэд нар зүгээр нэг юм sample юм sampleтай одоо ингээд энэ хүн ингэж ийм юм яривал ингэж асууна ийм юм яривал ингэж хэлнэ гэсэн нэг юм автомат хариулагчтай юм шиг ингээд одоо тийм жоохон тим юм сурцсан. Үнэхээр болоогүй байгаа юм шиг юм бол надад санагдсан. Тэгэхээр учир зүггүй нөх амар сэтгэл зүйч мэтгэл зүйч гэж явахж байгаа. Одоо ингээл тренд болчиход байгаа ш терапи юм байна. Тэгхийн оронд яг уу ерөн зүгээр өөрийгөө нэг ойлгодог яг нэг санаа нийлдэг ч юм уу хүмүүстэй илүү ойртгож үзэх болон одоо тийм тэр одоо өөрийг чинь ганцаардуулаад байгаа айгуу тийм юм одоо бидний сэтгэл зүйд олж байгаа асуудлууд зүгээр нэг жоохон юм одоо зөрчил мөрчил үү тийм тэр болгон бол сэтгэлийн өвчин биш тэр болгон бол сэтгэл зүй одоо нэг юм юу гэдэг юм утрал мутрал бол тийм юм бол биш яг уу өөрийгөө юу юугүй одоо би ингээл надад нэг л юм болохгүй байна ингээл хурдуурлаад байна тэгээд ингээл тэгдэг ч юм уу юу юугүй нэх тэгж сэтгэл зүй мэтгэл зүрөө арах гэж бол бас тэрийг нэх би зөвлөмөргүй байна ер нь за тэгээ тэр тухай дараа өөр юм дээр яриад бүр ядарчлаа тэгээд энэ хүртэл тоож ойлгож яраг мань сонсож одоо хүртэл сонсож дэмжиж байгаад баярлаа. Баяртай.